Сайн бацхан үзэгчтэй та бүхэндээ орой минь хүргэе. Монгол Үндэсний олон нийтийн телевиз MNB спорт цуг үзэгч та бүхэндээ спорт таны амралтанд нэвтрүүлэх шинэ дугаарыг хүрэхэд бэлэн боллоо. За бид бүхэн энэ дугаараараа усан сэлэлтийн насан туршидын 2026 оны улсын аваргын тэмцээний тоймоос та бүхэндээ цувралаар хүргэж байна. За хоёр дахь нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болж байна. За ингээ өнөөдөр манай студид Монголын усын спорт сонирхчдын холбооны шүүгчдийн зөвлөлийн гишүүн улсын шүүгч Тэмүүлэн маань хүрэлцэн ирээд байна. За танд энэ өдрийн мэнд хүргэе. Сайн байна уу энэ өдрийн мэнд. За энэ удаагийн тэмцээн бас одоо Тэмүүлэнгийн хувьд бас их онцгой болж өнгөрлөө шүү дээ, тийм ээ. За улсын шүүгч боллоо. Тийм энэ удаагийн хувьд улсын шүүгчийн цал хүрсэн байгаа. Тэгээд ерөнхийдөө түрүү жил 25 оны байдлаар манайх шүүгчдийн зөвлөлөөсөө шинэ журмаа гаргаад одоогоор онооны системээр оноогоо бүрдүүлж чадах юм бол улсын шүүгч болох боломжтой гэдээ холбооноос журмаа тогтоогоод гаргаж ирээ. Тэгээд ерөнхийдөө шаардлага хангаад олсон шүүгч болсон байгаа сайн тэмцээнээр. За Тэмүүлэнгийн хувьд бас өөрөө бас тамирчин байсан шүү дээ, тийм ээ. Талаараа бас товчгаар бол. Тийм миний хувьд яг 6 настайгаас эхлээд ерөнхийдөө усын спортоор хичээлж эхэлсэн. Тэгээд 14 5 хүрээд ерөнхийдөө ахлах ангид орж ирэнгүүтээ ерөнхийдөө нэг амьдралын сонголт хийх болоод за спортоо сонгох уу, амьдралаа сонгох уу гэдэг сонголтоосоо ерөнхийдөө за хичээл номоо сонгоё гэдэг. Тэгтээ усын спорт үнэхээр хайртай болохоор 10 жилийн хөвгт байсан ч гэсэн шүүгчээ хийгээд явж исэн болохоор тэгээд ерөнхийдөө энэ спортод аягүй хайртай гарч чадхааргүй л дурлцсан л гэх юм уу да. За шүүгчдийн хувьд бол одоо нөгөө тамирчидтай хамгийн ойр байдаг хүмүүс тийм ээ. Энэ жилийн одоо насан туршидын улсын аваргын тэмцээнд оролцсон тамирчдынхаа дүгнэлээр бол ер нь тамирчдын ур чадварыг хэр дээшилж байна. Тийм маш зөв. Ерөнхийдөө шүүгчид бол ер нь тамирчдыг ер нь эрүүл одоо юу гэх юм шудраг тий байх тал дээр ер нь хангаж ажилладаг. Тэгээд ер нь сүүлийн үе тамирчдыг би бас өөрөө яг 2 3 жил гадаадд байж байгаад эргэж ирсэн. Тэгээд сүүлийн 2 3 жил ихэвчлэн эргээд шүүлтэндээ орж ирж байгаа. Тэгээд тамирчдыг ер нь харахад ер нь айгүй сайжирсан. Одоо ерөөсөө ингээд харангууд 5 6 настай ингээд жоохон бага насны хүүхдүүд хүртэл ингээд 6 гидсний 6 болчонтой ч юм уу тий цаг маг нь амжилт нь одоо миний тухайн үе 10 10 настай үеийг их шиг болцсон. Тэгээ харангууд ерөнхийдөө би хаана өсвөлэн ч гэсэн ер нь амжилт бол ер нь спорт маань ер нь айгүй сайхан хөгжиж байгаа л гэж хэлмээр байна. За баярлалаа. За ингээ үзэгчтэй тэмцээний 2 дахь өдрийн одоо шгшээ авралдаануудыг дамтаа үзье. За эхний цай өрөөр далах сэлтийн 100 м спортын дэд мастер Содомжимэг, спортын мастер Инэрлэн, Завьяа Академик клубын тамирчин олон улсын хэмжээний мастер Инхүслэн, спортын дэд мастер Альфа клубын тамирчин Оргилмаа, мөн Альфа клубын өөрийн тамирчин Хандармаа нар өрөөр далах сэлтийн эмэгтэйчүүдийн 100 м-ийн зай шгшээ авралдаанд шалгарсан. За Инхүслэнгийн хувьд бол бид бүхэн эхний нэвтрүүлэг дээр ч ярьж байсан дээ. За энэ жилийн тэмцээнд бол одоо үнэхээр бусдаас их давуу байлаа шүү дээ. Тийм манай тамирчин маань ерөнхийдөө одоо олон жил бас тэмцээнд оролцохгүй байжгаад энэ жил яг зориод усын аваргад орж рекордуудаа шинжилээ гэдээ бүр яг зорж ирээд тэгээд тэмцээнээ дуусгаад шууд ерөнхийдөө Америк руу буцаад бэлтгэлдээ одоо орцсон явж байгаа. Ер нь бол одоо нөгөө маш шахуу хуваартай байсан гэж сонссон. Завьяа Академик клубын одоо нөгөө эцэг эхчүүдийн зөвлөлөөс бас одоо ингээд тийм ээ зард мөнгөний дагаад ураад ингэж одоо шилдэг олон хэмжээний мастраа гэсэн удаагийн нөхөрчтэй улсын аваргын тэмцээнд оролцуулсан. Энэ бол одоо улсын спорт сонирхогч төдийгүй зав үзэгчдийн хувьд ч гэсэн тийм ээ. Нэг хүслэн бол одоо өөрөө 2 удаа олимпийн наадамд оролцсон өндөр тамирчин. Тийм манай Инхүслэн маань одоо хурж ирээд саяныхаа тэмцээнээр Монгол улсынхаа рекордуудыг шинжилэн тогтоогоод амжилтуудаа ахиулаад ерөнхийдөө бас бусад тамирчтай ч гэсэн айгүй их том үлгэр төрөл хийсэн болоо гэж үзэж байна. Бүх хүүхдүүд хараад өрсөлдөөн гарч ирээ. За дэлхийн тамирчин ямар хөө байдгийг, яаж бэлтгэл хийдгийг, ямар сэтгэл зүйтэй байдгийг айгүй л хүүхдүүд ер нь олж хараад айгүй биширсэн байдалтай харагдчихсэн шүү. За ингээ 55 цуны 69 секундын амжилтаар тэргүүн байр үзүүллээ. Инхүслэнгийн хувьд бол ерөнхийдөө бас одоо өөрийн оролцсон шгшээ авралдаан бүртэл бас одоо төрүүлээд байгаа. Тэгээд нэг тамирчин ингэж олон гараанд орохоор бас одоо тийм ядрах зүйл бас их харагдах тийм. Тийм ерөнхийдөө энэ дээрээ зориулаад ер нь тамирчид маань яг өөрийн зай төрөл гэдэг зүйлүүдийг ер нь сонгож авдаг. Одоо холын зай өнөө, ойрын зай өнөө, аль төрөл дээр гээд яг тэр зай төрөл дээрээ бэлдэж одоо олимп дээр ороход нөгөө тамирчид үндсэн зай төрөлтөд орж авдаг шиг яг тийм системээр явдаг. Яг Монголын хувьд тамирчид цөөхөн тэгээд бэлтгэл хийж байгаа бас медаль гэдэг зүйл бас чухал гэдэг үдээрээ бас тамирчид маань ер нь илүү олон төрөл зайд орох хандлага бас харагддаг. За өрөөр даллах сэлэлт 100 м-ийн зай эрэгтэйчүүдийн шгшээ авралдаан эхэлж байна. За Бадмараг, Нинжин, Их Тамир, Сод мандах, Нар мандах гэсэн 5 тамирчин хараанаас гарлаа.
За их тамирын үед олон хэмжээний мастер инх хүслэнгийн одоо төрсөн дүү тийм ээ. За одоо энэ зайны хувьд болохоор одоо тэгээ 100 м-ийн өрөөдлөх сэлт чинь хамгийн гой сонирхолтой төрөл гой харагддаг тий хажуунаас таар. Яг одоо тамирчин ойрын зай чинь яг хамаг юмаа хийчихээ дахиад энерги үлдээд байдаг. 200 м чи яг хамаг юмаа хийгээд дуусчаад яг ингэж орж ирдэг. 100 ч юмыг бүх юмаа 100% гаргаад яг барайнд орж ирээд яг таардаг. Хэвээ жиггэн галыг асаасан хамгийн гоё төрөл зай. За эхний өдөр бол олон улсын хэмжээний мастер их тамиртай спортын мастер энэний үед бол их ойролцоо өрсөлдөөнө үзүүлж байсан шүү. Ер нь одоо хэдхэн доллар. За их тамир 49.24 секундээр төрүүлж байгаа маань. За араас нь Нинжин 51.79 секундээр хоёрт орж байна. Алт мөнгөн медалийг хүртлээ. За ингээд шагнал гардуулах төсөөлийн үйл ажиллагаа. За эмэгтэйчүүдийн өрөөр талах сэлтийн 100 м-ийн зай. За инэрлэн хүрэл медаль, оргилмаа мөнгөн медаль, инхүслэн алтан медаль хүрцээ. За эрэгтэйчүүдийн өрөөр талах сэлтийн 100 м-т за Нинжин мөнгөн медаль, их тамир алтан медаль. За нар мандах Сэлэн зас клубын тамирчин нар мандахын үед хүрэл медаль хүртэж байгаа байна. За холимог сэлтийн 200 м-ийн замралдаан. За ашигшээ уралдаанд шалгарсан тамирчдыг бас та бүхэндээ танилцуулж байна. За We Aquatics клубын үед бас одоо энэ жилийн насан туршидын улсын аврал тэмцээнд их амжилттай оролцлоо шүү дээ, тий. Энэ жилийн онцлог хөв тэгвэл We Aquatics клуб маань бас нэг өөр нэг Vista гэдэг клубтай бас хамтарч бас оролцсон бас онцлог байгаа. Ерөнхийдөө тамирчид маань бас нөгөө буухай баг бүрдүүлэх цөөхөн байвал өөртөө адилхан амжилттай цагтаа хөгтөдөө бэлтгэл хийж сайжрах үүднээс ерөнхийдөө клубүүдээ өөр клубт орох, солих ерөнхийдөө асуудлууд бас байдаг. За холимог сэлтийн тухайд хоёлоос одоо үзэгчдэд бас мэдээлэл өргүүлээ. За мэдээж усын спорт сонирхогчд маань бол одоо мэднэ. Гэхдээ яг одоо анх удаага үзэж байгаа ч юм уу, тийм ээ, спортыг сонирхож байгаа тийм хүмүүс олон байгаа болов уу? За холимог сэлтийн хувьд болохоор за усын спортын хувьд үндсэн 4 төрлийн сэлтийн төрлүүд байдаг. Дельфин буюу одоо далангахаа сэлэлт, хараар даллах сэлэлт, мэлхий сэлэлт, өрөөр даллах сэлэлт гэсэн 4 үндсэн төрлийн дараалал байдаг. За холимог сэлтийн хувьд болохоор 4 үндсэн төрлийг одоо 4 сэлт төрлийн сэлэлт дөрвөлнгээр нь сэлнэ гэсэн үг одоо. Одоо энэ харж байгаачлан 200 м-ийн холимог сэлтээр төрөл бүрээр 50 м-ээр салаад за тэгээд ерөнхийдөө анхаарах зүйлсүүд гэвэл тэгэхээр ерөнхийдөө тамирчныг ерөнхийдөө бүх төрлийн мэрэгжлийн төвшөнд байна уугүй юу одоо бүх төрлийнхаа сэлтийг хийж чадчихэв нүү тэгээд эргэлтэн дээр шилжилтүүдээр ч гэсэн анхаарах талаасаа гэдэг ерөнхийдөө айгүй тийм төсвөр төвчээр ур чадвар бас айгүй харсан жижиг зүйлүүд дээр ч гэсэн ер нь деталь айгүй тийм шаардагдсан тийм төрөл байдаг. Тэгээд ерөнхийдөө холимог сэлт бол ер нь бол дөрвөн төрөл дөрвөлөө орж байгаа гэдэг утгаараа бас айгүй хамгийн сонирхолтой бас үзэхэд бас үзүүштэй төрлүүдийг нэгдэж явдаг байгаа. За одоо тэгээ харж байгаачлан тамирчин маань төрлүүдээ солиод эргэлтүүд хийх болгондоо бас яг шилжилтэн дээр бас яг анхаарах хэрэгтэй байдаг. Тэгээд одоо жишээ нь араас мэлхий рүү шилжих шилжилтэн дээр гэхэд аюух болон тамирчид маань бас их алтаа гаргадаг. Олон улс төр ч гэсэн ер нь дэлхийн топ тамирчид дэлхийн авраг дээр хүртэл одоо медаль авах тамирчин хүртэл ерөнхийдөө алтаа гаргаж нойлуулах ч юм уу алтаа бас аюух гаргадаг. Тэгэхээр ерөнхийдөө тамирчид маань аюух анхааралтай сайн ер нь момент болгоныг л ер нь анхаарч сэлжих хэрэгтэй одоо энэ дотор бол. За шүүгчдийн зүгээс бас одоо тамирчдаа заавар зөвлөгөөг ер нь өгдөг. Ер нь нийтлэг алдаанууд дээр ч гэдэг юм уу те? Яг одоогийн байдлаар бол тодорхой яг тамирчдад яг шууд чиглэсэн одоо сургалт юм уу ямарваа нэгэн зөвлөгөөнүүд бол яг тамирчдад бол явахгүй байгаа. Яг дөрмийн үед болохоор манай шүүлтүүд болохоор зөвхөн дөрмийн дагуу шүүлтэн олон улсынхаа World Aquatics-ийнхаа дөрмөөр шүүлтэн гэж байгаа. Тэгээд сургалтуудаа явж байгаа багш нартай ерөнхий мэдээлэлүүд өгж байгаа болохоор гэхдээ ер нь явандаа хэрвээ тамирчид маань клубүүд маань нээлттэй байвал миний хувьд ч гэсэн хуваараас өөр клубээр очиж зөвлөгөө өгч илээсэн. Тэгэхээр ер нь л спорт маань яг шүүгчтэн гол зорилго нь болохоор тамирчдынхаа амжилт үзүүлэх, шударга одоо аюулгүй орчинд уралдуулах орчныг бүрдүүлэх хэрэгтэй байгаа болохоор. За олон улсын хэмжээний мастер инх хүслэнгийн хувьд 2 минут 22 12 секундын амжилтаар энэ төрөл зайдаа төрүүллээ. За хамгийн гол нь
бас одоо тэнд суусан хүмүүс тасалжуулагч бас ярьж байсан л та. Энэ хүслэн олон улсын хэмжээний мастерын хувьд яг өөрийн бас тэр 3 4 жилийн өмнө тогтоосон дэд амжилтуудаа энэ удаа ирээд бас ингээд шинжилээд яваад байгаа. Энэ бол бас үнэхээр гайхалтай сайхан байна гэж ярьж байсан. Тийм онцлог зүйлүүд байл одоо энэ хүслэнгийн маань гол үндсэн зай нь болохоор 200 м өрөөр 400 м өрөөр талхсан илтгэсэн зайтай. Энэ удаад болохоор хурж ирээд нөгөө рекордуудаа шинжилэх гэсэн зорилготой байсан болохоор өөрийнхөө одоо нөгөө уралдаагүй сүүлийн бараг 4 5 жил уралдаагүй зай төрлүүдээр өөрөө ороод тэгээд амжилтаа ахиулна гэдэг юм маань одоо тэр тухайн тамирчин яаж одоо энэ олон жил бэлгэлтэй байгаа амжилтаа ахиулж байгааг бас харуулсан зүйл болсон. За эрэгтэйчүүдийн 200 м холимог сэлтийн гараа. Яа нар мандах, гүнбэлэг, цэлмэг, бэлгүүдээ их тамир гэсэн тамд ярьж байна. Шавралдаан ташаалсан. За олон улсын хэмжээний мастер бэлгүүдэгийн хувьд бас одоо энэ удаагийн тасанд өрчтийн усын аврагын тэмцээнд оролцсон. За тэгээд олон улсын хэмжээний мастер их тамир оролцож байгаа учраас одоо шинэ залуу тамирчид өөрсдийгөө одоо хорслох ч гэдэг юм уу те. Одоо мундаг тамирчтайгаа нэг илүү одоо өөрийгөө дайчилж ийм ирч хүчтэй оролцож байгаа юм зүйлүүд бас харагдсан л та ингийн үзэгчийн хувьд ярих тий. Мэдээж ах нартайгаа гараад нэг гараанд гараад тэгээд ингээд цуг уралдах бол бас аюу гоё мэдрэмжтэй ер нь. За тамирчдын маань хувьд 2 дахь төрөл буюу араар далах сэлтийнхаа эхнийхээ хэрэглэлтийг хийгээд за яг тамирчдад бас яг зөвлөгөө өгөх талаас хэлэх юм бол одоо яг энэ шилжилт буюу араас хэр үе шилжих шилжилтэн дээр аюу алтаа ерөнхийдөө аюу гарч ирдэг. Энэ болохоор зөвхөн Монголын хэмжээнд ч биш олон улсын хэмжээнд ерөнхийдөө аюу гардаг болохоор тамирчид маань бас соёлт ирэх үү, яах уу, ийх үү гэдэг зүйлүүдийг бас гардаг. Одоо холимог сэлтээр бас одоо нөгөө тухайн тамирчдыг өөрийн үндсэн зайн нь бас их гоё шүү дээ. Одоо шилхэм сая араар далах дээр цэлмэг бол бас тэргүүлэг авчиж байна тий. 3 дугаар зам дээр. Тийм одоо ерөөсөө энэ дотор чинь дан ингээд шатрал тоглож байгаа юм шиг стратегиуд явж байгаа шүү дээ. За одоо би мэлхийдээ сайн одоо бэлгүүдээ чинь гэлфиндээ сайн болвол за цэлмэг ар дээрээ сайн. За ар дээрээ тэгвэл би жоохон энэ дээрээ барьж явна гэл. За эсвэл энэ дээрээ одоо жоохон мэлхийн дээрээ жоохон дагаж явж байгаа. Би өврөөрөө илүү хурдан юм чинь энэ дээрээ ингээд гүйцэж шүү гэл. Яг л нөгөө багийн бууга шиг л тийм хонд тий. Тэгээ энэ дотор ч давхар баруун гар зүүн хөлөө үзлээ. Тэгээ толгой ажиллаа. Тэгээд ер нь айгүй их юм усан дотор олж байгаа шүү дээ одоо энэ дотор ч гэнэ. За 4-р зам дээр үлдэж байгаа бэлгүүдээ тэргүүлж байна. 2-0-9 39 гэдэг юм жил. За олон улсын хэмжээний мастер их тамирын хувьд бас өөрөө тэмцээний дараа хэлсэн байсан тийм. Одоо 2 тамирч нь бас одоо ингээд ялагцаага. Нэг нь бол бэлгүүдээ шүү дээ. За нөгөөх нь бол араар далах дээр хамбилэг бол их сайн байсан тийм. Хамбилэг бол одоо мундаг сайжирсан байлаа. За алтан нар хүрэл медаль гэж байгаа юм байна. За 2 дугаар байрт за Aviacotix клубын тамирчин Үжин. Aviacotix-ийн 3 тамирчин одоо 200 м-ийн холимог дээр эхний 3 байрыг эзэлжээ. За эрэгтэйчүүдийн шалгаар дуулах ёслол. За Aviacotix-ийн мөн 3 тамирчин байна. Цэлмэг хүрэл медаль. За их тамир 2-т орж байгаа тийм ээ. За бэлгүүдээ медаль хүртлээ. За бэлгүүдээгийн хувьд бол одоо бас ер нь бас манай улсын шилдэг мастеруудын нэг шүү дээ тий. Юутагийн маань үндсэн төрөл нь болохоор далайн гахаа буюу дэлфийн сэлтийн төрлөөр сэлтэг тамирчин байгаа. Бас гэрээдүүтэй залуу тамирчин гэж явна да одоо. Азийн наадамд орж байсан тий. Бэлгүүдээ. Тийм баг. Азийн наадам бас нэг багийн төрөлд бас дээд амжилт тогтоож байсан санагдаж байсан. Аа тэгээд усын спортын рекорд бол ер нь ойр ойргол хэвдэгдэн дээ. Ер нь бол тэмцээн болгон дээр л. За эмэгтэйчүүдийн дөрвийн хүч 50 м-ийн өрөөр талсан хэлтийн багийн бүүхэн. За ангарт Aviacotix, Умгов, Сэлэм загас гэсэн клубын тамирчид
хүрсэн гэж байна. За өмнө говь ямар ч шигшээ орлоо. Шатарсан байна. За өмнө говийн өсч дээ. Шүтээр та. Шүтээр. Дорн говь ч говь өсч. Тий. Говь өсч. За тэгээд бөөхөө бол мэдээж тэгээд хамгийн одоо багийн амжилт харагддаг. Нэг хүний амжилт биш. Багийн амжилт шалтгаалдаг болохоор тамирчдын ер нь амжилт айгүйх сайжирч гардаг. Тэгээд өөрийн ганцаараа би 100 м өрөөр далах сэлтэн дээр нэг минуттай явлаа гэхэд бөөхөн дээр яаж ч байгаа нэг 59 тийм үү 58-д явчихдаг. Тэгэхээр яг тэр нэг сэтгэл зүй заалны байгаа уур амьсгал орчин бас их айгүйх нөлөөлдөг гэж ихэд харагддаг. За яг энэ бөөхөө явж байгаа үед бол одоо тэг үзэгчдийн дуу ч юм ээ, эцэгчүүдийн дуу ч юм ээ. За тэгээ нөгөө багийн клубын нөхдүүд нь дэмжлэг гэдэг. Үнэхээр гоё юм уур амьсгалтай байдаг бөөхөө. За тийм ч учраас одоо нөгөө тамирчдын маань илүү бас одоо өөрсдөө урсаж гардаг ч юм уу тий. Амжилтаа 2 секундаар ахиулж чаддаг юм. За We Aquatics клуб 3-р зам дээр бол нэг төрөж байна. Араас нь сэлэм загсах юм ч тий. За сэлэм загс клубын үед бол одоо цөөдөн тамирчтай оролцсон гэсэн бас ерөн сайн амжилттай гэж үсэ. Тэнцэн. Батал тасгаж болгочтой. Сэлэм загс клуб. За тэгээд та харж байгаа хөслөнгийн үед бол одоо бас л өөрийнх нь үндсэн төр шүү дээ тий өрөөл аль. За гэрс хөвж байгаа юм шиг л явж шүү дээ ерөөсөө. За 1 минут 52 зууны 39 секундын амжилтаар улсын дэд амжилтыг We Aquatics клубын эмэгтэй тамирчид шийдчихлээ. За араас нь хангартын эмэгтэй тамирчид орсон байна. 1 минут 59 зууны 2. За сэлэм загас 2 минут 1 зууны 21 секундын амжилтаар хоёрт орлоо. За хоёр олон улсын хэмжээний мастер нь бас одоо энэ багийн бөөхөд оролцож байгаа учраас одоо We Aquatics клубын үед яарахгүй л яг тэр нөгөө 20 шилдэг тамирчид дээр л зөрүү гарч байгаа харагдаад байсан. Тий. Дээрээс нь одоо нэг холбон бөөхөө ороод ирэнгүүт эрэгтэй эмэгтэй тамирчид орж ирэнгүүт одоо нэг тамирчин бэлгүүтэй маань, цэлмэг маань одоо энэ алтнаар маань орж ирэнгүүт ерөнхийдөө баг Монгол улсын шигшээ гэхээр тийм байна тий. Маш хүчрхэг баг бүрдсэн. Aquatics клубын хувьд. За Amphibian гэдэг бас одоо шинэ клуб. Энэ удаагийн тэмцээнд бас анхудаага оролцож байгаа шинэ клуб Actem гэж болсон баг тий. Amphibian Actem гэдэг газар уснаа явагч гэдэг. Спортын тасгалжуулагч дүлгөө болон тасгалжуулагч Сүхбат нарын шинээр зохион байгуулсан клуб энэ жил анхны тэмцээнд оролцож байгаа шүү байсан. За ямар ч байсан тэмцээний эхний өдөр бол одоо нэг хүрэл медаль хүрсэн. Энэ нь бол одоо тус Actem-ийн анхны одоо усан цэлтийн усан аврагын тэмцээний медаль гэж одоо тооцогдноо. Олон улсын хэмжээний мастер дүлгөөний одоо үүсгэн байгуулж байгаа клуб юм байна шүү дээ тий. За эрэгтэйчүүдийн 4 метрийн өргөр далах сэлтийн бөөхөө. Amphibian Alpha We Aquatics сэлэм загас 70 адад. За 70 адуудын хувьд болохоор бас ерөнхийдөө энэ тэмцээний үед тамирчид маань бас аюул амжилттай оролцсон. Ерөнхийдөө бас ирчүүд аюул хэрэгтэй. Эрэгтэй бүхэн дээр бас ерөнхийдөө эрэгтэй энэ бүхэн дээр бол аюул өрсөлдөөнүүд бол маш их гарсан. 2-3 өөр гараад тэгээд шилэгдсэн тамирчид маань ерөнхийдөө төгөлж авсан. За We Aquatics болон сэлэм загас клубын тамирчид одоо гараад тэргүүлж байна. За 2-р зам дээр Alpha клубын тамирчид араас нь хийж байна. За энэ гурван хооронд л хэвээр гол өрсөлдөө. За их тамир 3 дахь тамирч нар гэсэн юм тий. Сүүлийн тамирч маань. Уур амьсгал бол үнэхээр гайхалтай банаас тий. Тааж байна. Энэ уур амьсгал бас тамирчидтай маань их хэрчүүлж өгнө. Тэгээ бас яг ингээд гараан гарах гэж зогсож байгаад зааланд байх үнэхээр юу ч сонсогддог шүү дээ. Ингээд зогсож байгаад яг гараандаа үнэхээр 100% төвлөрсөн. Яг за яах вүлээ гэл тэр шүглийн тэр take care marks beep гэж дуурах тэр чимээг л хүлээн. Заалан дотор өөр юу ч сонсогдохгүй. За энэ төрөлдөө We Aquatics клубын эрэгтэй тамирчид мөн улсын дэд амжилтыг шинжилэн тогтоолоо. 1 минут 35 зууны 73 секундын амжилттай. За бэлгүүдээ их тамир
клубтэй тамирчид байна. Лигт мижид орж гэдэг. За тэгээд бид хүн бол яг одоо нөгөө бэлгүүтэй ч юм их тэмэргээл яриад байгаа. Viaquatas клубуд өөр бас шилдэг тамирчид бас байгаа шүү дээ тий. Одоо шилдэг тамирчидтай нэг клубтэй байна гэдэг чинь тэдгээр тамирчид маань нөлөө бас одоо өгсөн дэмжих юм уу тий. Ийм боломжтой. Спортын мастер содон чимэл тэргүүтэй Сэлэн Загас клубын тамирчид дөрвийг хүрч 50 метрийн багийн бүхэд хүрэл медаль хүртлээ. Орхон аймгийн Хангарт клубын тамирчид спортын мастер Номын Эрдэнэ тэргүүтэй тамирчид байна. Viaquatas клуб улсын дээд амжилтыг хэмжлэн тогтоосоо. 1 минут 52.39 секунд амжилттай арга алтан медалийг хүртэж байна. За эрэгтэйчүүдийн 450 метрийн өрөө тасгалтын өөх хят медаль хүртсэн амжилттай шагнал болж байна. За Сэлэн Загас мөн хүрэл медаль. За Альпа клубын тамирчид. Зандагш маа өөр гараад ирсэн баг. Энэ тэмцээний үед яг багийн бүхэд оролцсон тий оролцсон. Хоёр бүхэнд энэ хоёр зай дөрөд оролцсон баг шүү. Тэр нөгөө Португал мэдүүлгэн дээр байсан юм аа би одоо андуурсан юм бол оролцсон юм байна тий. Жавхлан бүх хөргөл Минжингээ 3 шавтайгаа зам багш оролцоод мөнгө медаль урьжээ. Авс их сайхан өдөр зураг байна тийм ээ. Тийм тамирчтай өвдөж гисэн багштайгаа зөв нэг бүхэнд гараад оролцох ч бас. За эмэгтэйчүүдийн 4 үрчиг 100 метрийн холимог багийн бүхэ. За бүхэний хувьд болохоор арай нэг өөр байдаг зүйл юм бол холимогийн хувьд дараалал нь болохоор далангахаа араар даллах, мэлхий, өрөөр даллах гэдэг дараалалтай байдаг бол бүхэний хувьд болохоор араар даллах сэлт, мэлхий, далангахаа сэлт, өрөөр даллах сэлт гэсэн дараалалтай байдаг. Ягаад гэвэл араар даллах сэлт маань болохоор гараа нь усан дотроос эхэлдэг гараатай. Тэгэхээр дээрээс өсөрж ороод дээшээ хараад араар сэлэх боломжгүй болохоор энэ сэлтүүдийн маань байрлал маань бас өөрчилсөн байдаг шүү гэдгийг үзэгчтэй асуумаар байна. Яхахгүй л уснасаа эхэлдэг учраас тий. За өөр хараар хэсгээ чинь буцаад ус руугаа ороод ингэ боломжгүй шүү дээ. Тэр чинь бас нэг эвгүй болох гээд. За 3 дугаар зам дээр Viaquatas клуб, 2 дугаар зам дээр Хангарт, за 4 дугаар зам дээр Өмнөгов аймгийн тамирчид, 3 дугаар зам дээр Сэлэн Загас клубын тамирчид. Тэгж байна. За Аймгийн Хангарт клубын бас одоо нөгөө усан сан шинжилж байгаа юу? Энэ засвартай гэдэг яригдээд байсан. Тийм одоогоор яг засварын ажил хийгдээд явж байгаа гэдэг мэдээлэл сүүлд сонсож байсан. Хэдэн бас манай Монголын тэмцээнд болж зохион байгуулдаг анхны басан гэж дурах шүү. Одоо бас нэг үеэ бодох юм бол ихтэй нэг өдөө орнотгууд те скватер амирчүүдийн ер нь усан бассейнууд бол их ихээр харагдаж байна. За өнгөрсөн жил чинь нийслэлийн налаах дүүрэг шин бассейн ашигласан болсон тийм Тархан улаан аймагт шинээр баригдсан. Одоо тэгээ завхан гээ ер нь одоо аймаггүй байсан баг байхгүй болчихлоо шүү. Өвөр хангаа гэдэг. Өмнөгов аймагт бас шинээр 50 метрийн бассейн маань дахиад ерөөхдөө бассейн баригдах бас ерөөхдөө зураг бас сонсогдож байсан. Их мэтчлэн ерөөхдөө спорт маань уран багаар айгуу сайн хөгжөөл. Одоо бидэнд яг 50 метрийн урттай яг нэг 10 замтай ч юм уу яг нэг юм стандартыг зөв бассейн хэрэгтэй л байгаа. Тэгвэл одоо жишээ нь их хөслөнгийн манай хувьд одоо харахад хурж ирээд Монгол улстай бэлтгэлээ хийгээд байя амьдрья гэх юм бол 50 метрийн бассейн байхгүй байна. Бэлтгэл хийх боломжгүй болчиход байдаг. Тэгэхээр одоо жишээлбэл нэг хөслөнгийн хувьд бол Америк нэгдсэн улсын Невада мужи их сургууль сурдаг тийм. За тэгээд тэндээ бол 50 метрийн бассейнд л бэлтгэл сургуультай хийж байгаа шүү дээ. За тэгвэл улсын аваргатаа оролцоход ирлээ. 25 метрийн бассейнд ингээд оролцоход бас ер нь эхлээд жоохон дасгад тийм хүндрэлтэй талууд байдаг болов тийм. Байна. Маш том бас яг нэмэлт нэг мэдээлэл гэх юм бол Америкт бас бассейн яардын бассейн байгаад байдаг. Тэгэнгүүт яг мэдээч тэр чинь нэг метрийн зөрүү, ганц 2 метрийн зөрүү гарчдаг. Тэгэнгүүт одоо энэ тамирчид маань одоо нэг мэдрэмж гэдэг зүйл үүсчихэж байгаа шүү дээ. 25 бассейн дээр за нэг одоо жишээ нь дэлфинээр явж байгаа 4 5 татаад эргэлт одоо эрэндээ гэж таарахад амьсгаа нөгөө тавцчихдаг ч юм уу. Тэгэнгүүт шууд 50 болчингууд ч хол болчдөг. Тэгэнгүүт маш олон зүйлүүд болоо. Тийм болохоор нөгөө тамирчид маань бассейн руугаа тэмцээнээр өгөө 7-оос 10 хоногийн өмнө ч юм уу хэд хоногийн өмнө очиод бассейнда тасах бэлтгэлүүдийг маш их хүсэн хийдэг. Дээж одоо нөгөө тухайн спорт хөгжөхөд материалын бааз гэдэг бол хамгийн чухал та. Яг нэг олон улсын стандартад нийцсэн гэдэг юм уу те. Манай спортын хувьд онцлог нь бас заавал одоо бассейн байж ижил орохоос биш.
заавал одоо уснаас гадуур хуурай мөрөө ч юм уу энэ хэд хамаагүй бас хийж болохгүйгээрээ бас онцлогтой спорт байгаа. За өнгөрсөн жил чинь одоо задгаа усан сэлэлтээр дэлхийн аваргын тэмцээнд бас одоо манай тамирчид оролцсон тий. За тэр тамирчдын багийн одоо нэг гишүүн алтан нар одоо багийн буухад дотор замдаар болдож байна. Тэргүүлэг авцаа явж байна. Алт нарын үед айгүй маш их төвчээртэй халын зайнуудад ерөнхийдөө энэ хүслэнгийн өмнө нь одоо рекордуудыг эзэмшиж хийсэн маш төвчээртэй мондөг тамирчин байгаа. За тэгээ спортын гэр бүлтэй тийм ээ. Аав нотоо спортын тамирчин амгалан. За хоёр их чинь баха. Тэгээ хоёр их чинь бас нөгөө мото спортын юмсан нөгөө ихэр ихч дүүсгээд нэг хэсэг бас шуугсан шүү дээ. Ондог мото ондог. За Векот эсвэл тамирч маань эргэлтэйгээд сүүлийн 50 м-ийнхаа цаг сэлж байна. За Хангарт клубын хувьд бол бас одоо цөөхөн тамирчидаа оролцсон гэсэн энэ удаагийн тэмцээнд багийн дүнгээр 3 дугаар байр үзсэн. За ингээд Виакотос клубын үед ингээд нэг амжилтыг нь тооцоогүй шүү дээ, disqualified. Энэ дээр яг юу болсон юм бэ? За энэ дээр disqualified барааны шижилтийн үе дээр алтай гарсан гэж надад их санагдаад байна. Тэгэхээр яг тамирчид маань яг харж агаад өмнөх тамирчин нь сэлж хурж ирээд хананд гараа хүрэхэд дээрээс тамирчин маань өсөрч орж одоо хөлийн хурууд өсрэлтийн давцангаас салах тэр хоёр маань яг курсны дараа гарах ёстой гэдэг зүйл байдаг. Дүнгийн арай хүрээгүй байхад төрүүлээд өсөрч юм болол тэгэхээр тэн дээр нөгөө дойлын зүрх гарч ирж байгаа болохоор мөн сэлэн загас клуб юм маань бас нөлсөн. За ингээд Хангарт клубын тамирчид алтан медалыг танглаа. За Өмнөгов аймаг бол одоо мөнгө медаль хүртэж байна. За эхний хоёрт орсон багийн үед бол одоо алдаа гарсны улмаас амжилтыг нь тооцоог байна. За мэдээж болоод шүүгчид энийг бол шууд өөрсдөө харсан үнцгээс биш те. Дараа нь одоо нэгтруулаад одоо бичлэг үзээд тусан юм шийдвэрийг гаргаж байгаа те. Яг одоогийн төвшөнд болохоор манай Монгол улсад яг мэрэгжлийн камер одоо бичлэг үзэх технологи маань орж ирэх байгаа. Тэгэхээр одоогийн байдлаар яг тэгээд нэмэлтээр ерөнхийдөө л ойлголцоо за яг нөгөө талаас яах вэ ийх үгээд хөгжөөд явж байгаа болохоор гэхдээ ерөнхийдөө яг шүүлтийн хувьд нойлох зарчим болохоор яаж явдаг вэ гэхээр болох юм бол зарлагдаад систем рүү орчин 30 минутын дотор хурж ирээд ямар шалтгаанаар яаж нойлсон юм бэ гэдэг бүх мэдээллийг тухайн багийн тасгалжуулагч маань авах боломжтой. Тэгээд эсэргүүцэх бас боломжтой. Санал нийлэхгүй байна гэдэг. Нөгөө челленж гэдэг шиг юм байгаа юм байна шүү дээ. Тийм байгаа. Бас дэнчинтэй 50,000 төгрөгөө төлж баримтаа үзүүлж хийж хурж ирнэ гэдэг. Аваас бас нэрээ өчтэй. За эрэгтэйчүүдийн дөрвийг үржих 100 м-ийн холимын сэлтийн багийн бүх авралт ахиллаа. За Виакотикс клуб, далаадууд, говийн усчид, амфибиан ахтаймын тамирч. Шгшээ авралтанд шалгарчээ. Одоо ерөнхийдөө бас энэ багийн бүхэ дээр л бас иймэрхүү шилжилтийн их үү одоо ямар барай зөрөөний ялгаанууд алдаануудаас их гарах юм а тий. Тийм. Одоо их тэгээ нөгөө тамирчдын нөгөө сандрал маш их байгаа болохоор тэгээ яг нөгөө шүглээрээ гараад асцсан тамирчид чи яг уртлын тамирчид гар хүрхээр гингүүт сандарсан байж байгаа. Заримдаа урагшаага зүрх алдаад унах ч юм уу тохиолдлууд бас гарна. За тэгээ бөөхөө чинь өөрөө бас одоо секунд хэдэн дойл маш чухал учраас бас тамирчид тэгээ энэ нийтлэг алдаанууд болж байгаа. Энэ тэмцээний хувьд болохоор одоо яг бас өөр нэгэн алдааг яг бас дуртай гэх юм бол энэ бөөхөө дээр бас гарсан алдаануудаас гэвэл одоо араар далах сэлтийн эргэлтэн дээр бас хэд хэдэн тамирчид маань бас багууд маань ойлгуулсан байгаа. Тэгэхээр шинжлэгдсэн дүрмээр болохоор араар далах сэлтээ шилжилтийн үед доош харсан үед хүл зөгч болохгүй гэдэг дүрм шинээр заагдсан. Тэгэхээр доош харчаад хүл зөгчөнгөд өөр далах сэлт болчиход байгаа. Араар далах сэлт үед. Тэнгүүд тамирчид маань доош харчаад рефлексээрээ хөл доош харчаад нэг хөдлөгч юм уу доошгоо зохих алдаанууд гарангууд яг тухайн эргэлтийн шүүгч яг хамгийн бест үнцэг буюу те яг чанга дээрээс харж байгаа үнцгөөрөө хөл зогсон байна уугүй юу гэдгийг мэдээд ерөнхийдөө тамирчны амжилтыг хүчингү тооцох нойлох гэдэг системээр явагддаг.
За Aviaco Athletics клубээс одоо энэ жилийн үед бас онцгойлох нэг тамирчин. За олон улсын хэмжээний мастер их тамираас гадна хамбалгийн үед спортын мастер цол ирцээ. За амбилгийн үед бас одоо их залуу тамирчин гинэ. За өнгөрсөн жил залуучуудын дэлхийн аврагын тэмцээнд бас одоо амжилттай оролцоод ирсэн. Тэгээд энэ шиг спорт бас нэг юм зүйл харагдсан л та. MNB спортын үед бол яг тэр Румын туссан тэмцээнийг бол одоо сурвалжилсан. Тухайн үед бол хамбилэгтэй ингээд бас нэг арай өөрөө авч явахад. За сая ингээд тэмцээнээр таарахад ер нь нэлээд өндөр болцсон харагдсан шүү дээ. Тэр энэ хагас жилийн хугацаанд бас айгүй өндөр болчихсон өсдөг юм байлээ тийм. Тийм. Ер нь усан спорт чинь хамгийн их одоо калорштаадаг, хамгийн их биеийн бүх булчин одоо хөдөлгөж идэг. Миний сонсноор бол нэг усан спорт, хоёр хөнгө атлетик ордог гэж сонсч байсан. Тэгэхээр ерөнхийдөө өсөлт одоо энэ тамирчдын маань бие хааг харахад ч гэсэн мөр цээж, биений хөгжил ерөнхийдөө л одоо ихэнх нь ерөнхийдөө л одоо 10 жил юм уу одоо насанд хүрээгүй, насанд хүрч байгаа 18-аас 20 насны яг эдгээр одоо залуу хүмүүс ихэд л би хаа үеийнхнээс хамаагүй л хөгжилтэй, хамаагүй өндөр. За тэгэхээр энэ усан спорт гэдэг маань, усан сэлд гэдэг маань ямар гайхалтай спорт вэ? Ямар цэвэр спорт вэ гэдэг бол одоо анх үзэж байгаа хүмүүс ч юм хараа тий. Хүүхдүүдээ энэ спортоор хичээлүүлээ ч гэдэг тийм хүмүүс бол маш эцэгчүүд олон байгаа болов уу? Тэгэхээр бас үзэгчтэй энэ спортыг сонгоорой гэж бас уриалмаар байна. Тэг ер нь бол одоо их өндөр залуучууд харагдаад байгаа ч гэсэн тэгээд бүгдээрээ л одоо 16-тай, 17-тай, 18-тай тий. 14-өөс дээш насны хүүхдүүд бас энэ удаагийн тэмцээнд нөрчтэй усан явган тэмцээнд оролцож байгаа. Одоо залуучуудын усан явган тэмцээн бас болно тийм ээ. Тийм. Дараагийн усан явган маань одоо өмнө нь манайх жишээ нь насанд хүрчээд 2 усан явган хийдэг байсан бол одоо салгаад мастерстаа нийлээд 3 4 усан явган хийдэг гэсэн. Тэгвэл одоо усан спортын хөгжихийн ирээр тамирчдын тоо бас ихсээд нийт 800 900 тамирчныг тэмцээд бүртгүүлдэг болоо. Өмнө нь 3 өдөрт амждаг байсан бол одоо сүүл рүүгээ бүр өглөө 7 төглөө орой 12-т дуусаад өглөөнөөс орой хүртэл яваад 3 4 өдөр тэмцээн маань явдаг болсон. Манай бас уулын яг нэг талаасаа айгүй гоё зүйл байгаа юм. За ингээд 2 дугаар сан дээр уралдсан Aviaco Athletics клубын тамирчид 3 минут 54-ны 61 секундээр усын дэдэмжлэлийг шийдэлээ. За 70 хатууд клубын бас алдаа гаргасан байна тийм ээ. За говийн өсчөд 4-р сан дээр за амфибиан хэмжээнд нэмэрч байна. 3-р сан дээр явж байна. За сүүлийн одоо жилүүдэд бас одоо Өмнөговь аймаг, Дорноговь аймаг, за Сэлэнг аймаг тийм ээ. Одоо аймгийн усан сэлэгчид маань бас одоо тэмцээн уралдаанд өдөртөө оролцож байна. За говийн өсчөд клубын хувьд сүүлийн тамирчин явж байна. Aviaco Athletics клубын тамирчид олон хэмжээний мастер, их тамир, бэлгүүдэ, спортын мастер, хам бэлэг харагдаж байна. За эмэгтэйчүүдийн шагнал гардуулах ёслол. За Aviaco Athletics клубын тамирчин хэвчтэй болоод өвчнөд тооцсон. За ингээд хангалтын эмэгтэй тамирчид медаль хүртээ. За Өмнөговь шүтээ Эрдэнэ, Өмнөговь аймгийн тамирчид медаль. За ямар ч ясаа одоо орнотгоос ирсэн багийн ихтэй бөхөд төрүүллээ тий. Одоо спортын юу шүү дээ. Төрүүлсэн хэдий төрүүлсэн ч гэсэн одоо алдаа гаргасан бол дөрөв тий. Замаа тусгасан амжилтаараа тэгээд чиглэл аав. За Aviaco Athletics клубын тамирчид 3 минут 54-ны 61 секундын амжилтаар усын дээд амжилтыг төрөлдөө шимчин тогтоож алтан медаль хүртлээ. За амфибиан усан сэлтийн академийн үед бас одоо энэ багийн буухай төрөлдөө анхны медаль авч байна. Тэгээд багш нь бас шамнартай медаль авч байгаа сайхан бүр зүрх байна. За Анудагийн асан дөрвчтэй улсын аваргын тэмцээний 27 дахь шигш авралдаан. За 29 дэх юм байна. Эмэгтэйчүүдийн 200 метрийн
далан хаах шиг юм тийм ээ. Өрөөр талхсан. Өрөө талсан. За үзэгчдээ энэ бол насан туршийн 2026 оны улсын аварга шалгаруулах тэмцээний 3 дахь өдрийн эхний шигшээ уралдаа. Наа. За 2 дугаар зам дээр олон улсын хэмжээний мастер, хүслэн 3 дугаар зам дээр спортын мастер. Эрдэнэ за 4 дугаар зам дээр Ирэх сарн залуу тэмэрч байна. 100 метрийн далан хахаас ихтэй. За даланхаас илт маань болохоор ер нь бас айгүй харьцангуй бас жоохон хэцүү төрлүүдийн нэг гэж явдаг. Хоёр гар дэш гарч ирж мөрийг ядралцтай. Одоо тэгэхээр энэ зайны хувьд болохоор 200 м-ийн дэлхийн бол ер нь тамирчдын хувьд бол бас баргийн тамирч ер нь гараа өргөө би орё гэхэргүй ер нь бас чансаа шаардсан энэ зай байгаа. За спортын мастер номын эртний хувьд бол ерөөхдөө бас одоо энэ даланхайг үндсэн сэлтүүдийн нэг юм. Тийм номын эртнгийн маань яг үндсэн гэвэл мэлхээс илт маань үндсэн. А тэгээ яг хоёр дахь гэх юм бол яг даланхаас илтийг хэлж болно. За олон улсын хэмжээний мастерыг хүслэнтэй хамт Тухайн хангарт клубын хоёр тамирчин болж байгаа маань. Зарих сарангийн үед бас одоо хангартын тамирчин. За ээж нь бол одоо хангарт клубын тасалжуулагч тийм ээ. За инхвслэнгийн амжилт 2 минут 23.74 секундын амжилтаар за өөрийн бас одоо тогтоож байсан дээд амжилтаа шинжилжээ. Улсын дээд амжилтыг дахин шинжилэн тогтоолоо. За спортын мастер номын эрдэнэ 2 минут 44.7 секунд. За ард нь хангарт клубын нэмэрчин Ирэх сарн 3-аар бариалж байна. За хангарт клубын тамирчдын хувьд бол одоо энэ удаагийн насан туршидын тэмцээнд оролцсоныхоо дараа ерөнхийдөө залуу тамирчид нь Таиландын Бангкок хотод олж байгаа тэмцээнд амжилтаа оролцож байгаа мэдээлэл байна. За даланхаас илтийн эрэгтэйчүүдийн 200 м-ийн зай Нармандах Далаадууд клубын тамирчин Мөнгөн тулга, улс хэмжээний мастер Бэлгүүдэ, за спортын мастер Төрмөх, за Альпа клубын тамирчин Хам Бэлэг гэсэн тамирчид байна. За шүүгчдийн хувьд бол бас одоо их өргөн бүрэлдэхүүнтэй ажиллаа шүү дээ. Нэг тэмцээн дээр ер нь ойролцоогоор хэдэн шүүгч ажилладаг вэ? За шүүгчдийн бүрэлдэхүүний хувьд бол за замаасаа мэдээж шалтгаална. За одоо энэ тэмцээний хувьд болохоор нийт 5 замтай ажилласан. Тэгэхээр зам болгоны хоёр талд эргэлтийн болон цаг авах шүүгч буюу 5 нийлээд 10, гарааны шүүгч, хяналтын шүүгч, ерөнхий шүүгч, болон захиан байгуулагч шүүгч гэх бүрэлдэхүүнээр буюу нийт 14 шүүгч, эмч, аврагч гээд нийт 16 хүний бүрэлдэхүүнээр ажилласан байна. Ерөнхийдөө яг стандартын хувьд болохоор 2 техникийн шүүгчтэйгээд 18-аас 19 ерөнхийдөө нэг 20 шүүгчийн бүрэлдэхүүнтэй ажиллах хэрэгтэй байдаг. Яагаад гэвэл ерөнхийдөө тэмцээ өөр зүйл болох юм бол солигдоод явахаар нөөцийн шүүгчтэй системээр. За тэгээд миний хувьд болохоор энэ тэмцээн дээр зохион байгуулагч шүүгчээр ажилласан байгаа. Ерөнхийдөө тамирчдыг гараанд гаргах, бэлдэх гэх үүдэн дээрээс анхаарал. За Тэмүүлэнгийн маань бас одоо энэ тэмцээний нээлтийн ажиллагааны үеэр улсын шүүгчийн одоо тэмдэгэ эрх цолоо гартаа авсаа. Тэгээд манай Монгол улсад маань одоо ер нь улсын шүүгч цолтой хэдэн шүүгч байгаа. За манай Монгол улсын хувьд одоогийн байдлаар улсын шүүгч цолтой 6 шүүгч байгаа. Цөөх юм байна бас тийм. Цөөхөн байгаа.
Яг нь түрүү жил бид яг Альпесоор журмаа тогтоогоод одоо ерөнхийдөө онооны системтэй болсон болохоор шинээр одоо олон жил тууштай явж байгаа шүүгчд маань ерөнхийдөө нэг шүүгч хийвэл нэг оноо гэдэг системээр 10 тэмцээн шүүжих юм бол та усан шүүгч болох бүрэн боломжтой байна гэдэг онооны системийг оруулж ирсэн. За 3 дугаар замын тамирчин олон улсын хэмжээний мастер V Aquatics клубын тамирчин Бэлгүүдэ гарааг тэргүүлж байна. За араас нь бол 1-р замдаар болчих жоо нар мандах. За 2-р зам дээр болчих жоо мөнгөн тулгана. Хэлж байна. За нар мандах маань наанаас. Яста яг хэлсэнчлэн одоо нөгөө тамирчид маань ингээ харж явж байгаа л яг барианд орох гол ирэнгүү төхөж ирж байгаа л. За одоо бариндаа гэл хамаг хурдаа хийн амьсгаа авахгүй явна. Яг сүүлийн 5 метр дээр байгаа бүх хүчээ гаргаад асайл харагдлаа та. Ер нь бол Бэлгүүтэйтэй ойрхон орж шүү дээ. Эхлээд бол темпо хадгалж байгаа. Яг сүүлийн 25-50 метр дээр дайр ирдэг юм тий. Тий, нөлттэй. Урд байгаа тамирчин нөгөө хажууд хүн байхгүй болохоор бас өөрийнхөө нөгөө темп хурдан явж гин удаан явж гин бас харах хэцүү. Яг ардаас нь дагаа явах юм бол за би арай жоохон нөөгөө явж гин ингэ чинь энэ хүн хурдан явж байгаа шүү гэдэг бас мэдээлэлтэй болохоор бас. Тэгэхээр аль зам дээр яаж гарч уралдана гэдэг маань бас маш их чухал. Миний хажууд миний хажуудлын зам дээр хэн байна гэдэг маань бас маш их чухал зүйл байгаа. За таланхаа сэтийн 200 метрийн зан эмэгтэйчүүдийн уралдаанд медаль урсан тамирчдад медалийг гартуулж байна. За их саран Өмнөрдөн инхүсэн нар өрөлт алтан медаль хүртэж байна. За яг энэ төрөл зан эрэгтэйчүүдийн уралдаанд за энэ хам бэлэг байна тийм ээ. Альфа клубын тамирчин. А мөнгөн тулах юм байна. 70 хатууд клубын тамирчин байна. За Сэдэм клубын тамирчин нар мандах. Мөнгөн медаль V Aquatics клубын тамирчин. Бэлгүүдэ. Наргын алтан медаль хүртээ. За өрөөр талсалтын эмэгтэйчүүдийн 50 м орон зай Альфа клубын тамирчин Андармаа. Альфа клубын тамирчин Оргилмаа, V Aquatics клубын тамирчин Инхүслэн. За мөн V Aquatics клубын тамирчин Инэрлэн, Инра. 5 тамирчин шгшээ уралдаанд шалгарчээ. За ойрын зай бол ер нь бол одоо маш хурдан яваад болно да тий. Тийм хамгийн хурдан одоо. Тамирчид манад тэгэл гараанаас эхлээл өсөрсөн мөчөөс эхлээл одоо бүх байгаа юм гарган зарцуулна. Одоо темпийн ч гэсэн одоо харагдаж байгаа хөтэ үзэгчд маань тий. Одоо усны цацаа салга. За энэ эргэлтэн дээр бол одоо инхүслэнгийн шал өөр байна. Нэг мэтгэд л одоо хурд нь баг бүтэн биеэрийг л ураад ирсэн тий. За 26 6 секундын амжилт. За мөн усын дээд амжилт болон шинэ дээд амжилт болон бүртгэгчээ. За араас нь Индра. За ингээд хурдны тайлбарлагч бас зарлж байна тийм ээ. Улс хэмжээний мастерын хүслэн шинэ дээд амжилтыг дахин шинжилэн тогтоолоо. За энэ удаагийн тэмцээнд бол одоо ер нь 24-5 орчим дээд амжилт шинжилэгдсэн. За эрэгтэйчүүдийн 50 м өөр. За ган клуб гэж бас харагдаж байна шүү дээ тийм ээ. Ган клубын тамирчин бас шгшээ уралдаанд шалгарсан байна. Уранган басан дээр спорт сан дээр хичээлдэг. За одоо тэгээд эрэгтэйчүүдийн 50 м-ийн өөр бол одоо хамгийн үзүүрштэй. Хамгийн их одоо хүмүүс үзэх гэж ирдэг гараа зай төрөл. Хөнгөө атлетикаар бол одоо 100 м-ийн зай уралдаан гэдэг шиг тийм. За энэ хүслэн дэгүүлж байна. За 4-р зам дээр нин сод мандах уу? За asta үнэхээр л сайхан уралдаан болж өглөө. За тэрүүн байрын тамирчин бол одоо ойлгомжтой байлаа. За их тамир 20 яг 23 секундээр.
За араас нь 2390-ээр сод мандахын хувьд бол ирж байгаа юм байна. За шагнал гардуулах хэсэлийн үйл ажиллагаа 50 метрийн өр. За мөн Виа Котекс клубын 3 тамирчин шагналын давцанд зогссон байна. Индра хүрэл медаль, Тэнэрлэн мөнгө медаль, Тэнгистэн алтан медаль хүртэж байна. Энхүслэнгийн хувьд бол сүүлийн жилүүдэд бол улсын аврагт оролцоог байсан юм байна. Их 2 жил. Сүүлийн баг ер нь баг 5-6 жил шахах шүү нөө оролцоог баг шүү. За спортын мастер залуу тамирчин Нинжин хүрэл медаль, Сэлэмнаас клубын тамирчин спортын мастер Сод мандах медаль, Виакотос клубын тамирчин олон улсын хэмжээний мастер Инх тамир медаль хүртэж байна. Яа дараагийн зай Мэлхийсэлтийн хитэчүүдийн 100 м-ийн зай шгшээ уралдаан шалгарсан тамирчдыг танилцуулж байна. За 1-р сан дээр Соломон, 2 дээр Номинго, 3 дээр Инхүслэн, 4 дээр Номын Эрдэнэ, 5 дээр Амин Эрдэнэ гэсэн тамирчин гараанаас гарлаа. За одоо Мэлхийсэлттэй тамирчтай болон яг үзэж байгаа үзэгчтэй яг сонирхолж бас хэлье гэх юм бол эргэлтийн хувьд ерөнхийдөө цөөхөн зүйлүүд дээр анхаардаг. Өмнө нь яг 2 гараараа зэрэг яг ойролцоо нэг түвшинд хүрэх ёстой гэдэг дүрэн байсан бол Дэлхийн усны холбооноос шинжлэгдсэн дүрмээр 2 гар маань ханандаа хүрэхдээ зэрэг л үрживэл дээр өнө доор өнө хамаагүй гэдэг ерөөдөө шин дүрмийг гаргаж өгсөн. Тэгснээрээ бас тамирчид маань давуу тал үүсгэх боломжуудыг бас олгож өгсөн. Өмнө нь заавал 2 гараараа зэрэг алгаа хүрэгжиж ирдэг байсан бол одоо 2 гарын үзүүр байсан ч гэсэн хамаагүй хүрээд шууд татж иргэх боломжийг бас гаргаж өгснөөр одоо Дэлхийн усны холбооноос бас тамирчдаа бас яаж дэмжиж чинь яаж энэ спортыг шинжлэх үү гэдгийг бас харуулж байгаа. За нөгөө төгөөр энэ усан сэлтийн бас одоо Дэлхийн холбооноос бол энэ дүрмийн шинжилтүүд бол их ойрхон байдаг юм байна тий. Тийм ерөнхийдөө 3-4 жилдээ нэг үндсэн том хурал зохиогоод олон улсаас улс олгоноос шүүгчдийг дуудаад за яг танах дээр ямар асуудал гарч ийн гэдгүүдийг хилцэж зохиож агаад ерөнхийдөө баталж гаргадаг. За Инхүслэн дэргүүн байрлсан араас нь Номын Эрдэнэ орж байгаа харагдаж байна. 3 дахь ойронд Альфа клубын Номинго маань орж иржээ. За Мэлхийсэлт эрэгтэйчүүдийн 100 м-ийн зайн шгшээ уралдаан Батайлгуу Ас Эрдэнэ Инх тамир Гүмбэлэг Жавхлан гэсэн нам тамирчин шгшээ уралдаанд шалгарсан байна. За одоо тэгээ манай үзэгчид бол одоо ингэ сонирхож иж магадгүй те. Жишээлбэл олон улсын хэмжээний мастер Инх тамирын хувьд бол ерөнхийдөө гараа бүртээ 3 дугаар зам дээр байгаа шүү дээ. Одоо нөгөө цагийн үзүүлэлт сайн тамирчин 3 дугаар зам дээр энэ талаар тас Тийм одоо та бүхэн маань харж байгаач л одоо тамирчид маань маш өндөр темпээр хурдаас хилээд эргэлт хийгээд буцаад ирэхэд одоо нөгөө давлгаалцсан нөгөө нэг одоо гэх хөдөлж байгаа ус руугаа зүсэж орох хэвээр. Тэгэхээр одоо нөгөө хэвийн байгаа усыг биш одоо хөдөлгөөнтэй байгаа усыг гэхээр босын маань одоо нөгөө хажуу тишээ хальж байгаа болохоор дунтлаасаа эхлээд давлгаа маань гадагшаага ингэж явж идэг. Тэгэхээр ерөнхийдөө хамгийн сайн цагтаа тамирчин дунтал гараад усыг хагалахад одоо нөгөө давлгаа нь хажуу тишээгээ ингэж явж байгаа гэхээр ерөнхийдөө дунтал гарвал амжилт гарах магадлал бас өндөр. Ерөнхийдөө цаг нь ч гэсэн сайн байх магадлалтай. Одоо жишээ нь усан дээр харагдаж байгаа ч тийм усан долгион нь одоо ингээд маш их хөдөлгөөнтэй байгаа шүү дээ. Энд чинь одоо ингээд сэлж яхад маш их нөлөөлөлөдөг. Тэгээд ерөнхийдөө нөгөө нэг seed zone гэдэг шиг ерөнхийдөө сайн тамирчингуудыг ойролцоо баруун зүүнтал дээр нь ойролцоо цагтаа тамирчдаг өгч заадаг байгаа гараануудыг. За Инх тамир 1 минут 3 сууны 76 секундын амжилтаар төрүүллээ. За араас нь 1 дөрөвтэй бол одоо 2 3 тамирчин орж ирсэн.
ерөнхийдөө л дойлын 100-ны Тийм ээ. зөрүүтэй л орж ирж байна. За Альба клубын тамирчин Номинго бүтэжүүдийн 100 м мэлхий сэлтийн зам уралдаанд хүрэл медаль хүртлээ. Хангарт клубын тамирчин спортын мастер Номи Эрдэнэ медаль. За олон улсын хэмжээний мастер Хүслэнгийн ээлж талтан медаль хүртэж байна да. Дөрөв нэг багийн юун дээр нэг яасан те. Бусдаар бол одоо орцсон хүртэл гараа хүртэл хөрүүлж байгаа. За спортын мастер Жавлан. За Монголын Улсын спорт сонирхчдын холбооноос одоо цагийн шинжилсэн үзүүлэлтийг гаргасан. За үүнээс хойш спортын мастерч солиулсан анхны тамирчин Жавлан те. За хоёр дахь тамирчин бол саний тэмцээнээс гарсан спортын мастер төрсөн хамблаг. За анх тамирын үед байсан юм. Ээлжид уралдаандаа төрүүлж байна. За багийн бүх уралдаанууд хэлж байгаа юм байна. За холимог багийн 4 хүрч 100 м-ийн өрөөр талсалтын бүх. За сэлэм загас талаадууд. Тэргүүтэй клуб багуудын тамирчид шгшээ уралдаанд хүрэлцээр болжээ. За холимог багийн бүх бол одоо жинхэнэ тактик шүү дээ тий. Одоо тэгээд эхлээд эмхтэйгээ гарах уу, эхлээ эрэгтэйгээ гарах уу, тэр зайгаа яаж барьж нөхөх үү гээл хэвээр. Маш хамгийн сонирхолтой төрөл зайнууд юм бас нэг. За эхнээд бол ಈ 5 багаас хангартын үед бол эмхтэй тамирчин гарч байгаа гэж байна. За нөгөө дөрөв нь бол дөрвөлээ эрэгтэй ч үгүй тий. Ерөнхий буканы тактикууд болохоор за хамгийн сайн тамирчдыг бас одоо Aquatics клуб шиг бас эхлэж гаргаад зайг таслах бас зүйлүүдийг бас тактикуудыг хийдэг. Хоёрт нь тэгээд гуравт нь арай одоо арай баг муу цагтаа ч юм уу тэгээд хоёр дахь сайн тамирчны хамгийн сүүлд гаргах гэж юм уу яг барай хийхдээ гараа болон барай маш чухал гэдэг бас тактикуудыг авч үздэг. Эсвэл бол сэргээрээ дунд тамирчингаа хамгийн ихэнд гаргаад сайн тамирчид нь төгсгөлийн эсгүүц дээр нь барих гэж юм уу одоо. Тэгэхээр одоо баримтсан тактиктай гардаг байна шүү дээ. Тэгэхээр одоо бусад багууд бас дараалал яаж тавьж ийн гэдэг чинь бас айгүй чухал болчихж байгаа гэсэн үг. Дараалал нь бол одоо мэддэхгүй тий. Яг одоо энэ гараан дээрээ л харахаар тий. Өглөө нь яг өмнөх өдөр нь ч юм одоо багш нар яг бичээд яг энэ дараалалаараа яг ингэж гарнаа л гэж бичээд өгч. Гэхдээ бусад багуудын хувьд бол мэдэх боломжгүй тий. Тий, мэдэх ямар ч боломж байхгүй. За сэлэн загас клубын тамирчид одоогийн байдлаар гарааг төрүүлж байна. 4-р сан дээр. За Содманд явж байгаа гэж байна. Aquatics клубын тамирчин Цэлмэг. Одоо яг ингээд дээрээс харахад ч гэсэн одоо ингээд ингэж харагдаж байгаа ч гэсэн яг усан доор ингээд доор ингээд харангууд хажуудлын тамирчин яг зай болбор яг үнэхээр миллиметрийн зайтайгаа юм шиг яг ингээд харагддаг. Яг хажууд байна, хойно байна, урд нь байна, би ингэж яг урд нь гарах юм гэдэг. Тэр ерөөс одоо тамирчид маань яг доош харахтаа хажуудлынхаа хүний одоо тэр хөл усны тэр гарч байгаа тэр одоо бүх зүйлийг ер нь анзаараал за одоо энийг яаж барих уу гэж дотроо маш их зүйлийг л бодож явж байгаа гэсэн тамирчид маань. Сэлэм загсын тамирчин Содон Чимэг харагдаж байна. За Aquatics саяхан Индра. За тэгээ хүслэн юм андаас бэлтэн тий. Ер нь бол зайны үед бол ойролцоо байна тий. Ер нь бол нэг бүтэн бие юм да. Одоо тэгэхээр сүүлийн тамирчин сэлэм загсаас ямар тамирчин гарах нь гэдэг бас тий. Бас сэлэм загсынхан бол одоо яг нөгөө сайн тамирчтай бол одоо эхлээ гаргаж чинь шүү дээ тий. Цагийн үзүүл сайтай тамирчтай. Видео бас тасрах гэсэн тактиктай, жоохон зайг таслах гэсэн тактиктай. Aquatics бол ер нь дагаж явж байгаа барих тактиктай. За чи баг сэлгээс өмнө бариад авчихсан юм шиг тий. Яаж ямар хурдаар одоо гүйцэж байгааг та бүхэн харж байгаа. За тэгээд сая гарахад бол одоо нэлээд зайтай байсан шүү дээ. Одоо тэгсэн чинь
нөхцөл байдал өөр болж байгааг харж байгаа. Тусламжийн мастер Хүслэнгийн үед Хагас басан тасарч тэглээ те. Стон 0-5 гэдэг шиг. За ингээд 3 минут 43.92 секундын амжилтаа. Уякотекс клубын намарчид энэ төрөлдөө улсын дэд амжилтыг шинжилэн тогтоолоо. За 2-оор Сэлэм загас. За 3-аар 2-дугаар замд хариулж байгаа Хангартын намарчид орлоо. Инхүслэн маань энэ бүхэний энэ төрөлцөөн дээр өөрийнхөө хувийн амжилтыг бас өөрийнхөө personal best timer явсан гэж уушиг байсан. Гэхдээ яг нэг бүхэний дараалалаар дээрээс ингэж өсөрж байгаа тохиолдол болохоор одоо ингээд нөгөө тамирчин жишээлбэл өөртөө яг тэр нэг үндсэн төрөлтөө хувийн дэд амжилт гэж байгаа. Одоо яг энэ багийн бүхэ тэр хувийн дэд амжилтаа шинжичвэл яг тооцохгүй тэр тооцохгүй юу? Хамгийн ихний тамирчиг тооцно. Ягаад тэгэхээр тэр нэг дохоогоор өгж байгаа. Дараагийн болохоор гарлаг хүрэхэд гар савж байгаад үсрэх боломжтой болохоор илүү бас хурдан явах боломжтой байна. Тэгэхээр сая бол одоо энэ Хүслэнгийн өөрөө хувийн дэд амжилтаа шинжилсэн ч гэсэн яг нэг ганцаарчсан уралдаан дээр амжилтыг нь бол яг үндсэн л гэж авах юм байна тийм. Үндсэн гэж байна. Тэгэхээр Монгол улсын рекорд гэж тооцохгүй гэсэн үг. За Хангарт клубын намарчид Өрөл Сэлэм загас клубын намарчид мөн Уякотекс клубын намарчид аврагын алтан медаль ирлээ. За ингээд үзэгч та бүхэндээ бид бүхэн усан сэлтийн насан туршидын 2026 оны улсын аваргын тэмцээний тойм нэвтрүүлгийн 2 дахь дугаарыг та бүхэндээ хүргэлээ. За 2 дахь өдрийн тэмцээн уралдаан бол одоо үнэхээр сайхан сонирхолтой болж өнгөрлөө. Ялангуяа Уякотекс клубын тамирчдыг бас одоо яа харахгүй онцлохоор байна тийм ээ. Таны хувьд тийм ерөнхийдөө тэмцээний маань энэ өдөр бүхэнүүд аягүйх болж ирсэн. Тамирчид маань ч гэсэн маш их амжилтуудаа сайжруулсан. Ерөнхийдөө маш сайхан өдөр болж өнгөрлөө. За ингээд үзэгч та бүхэндээ бид хүн спорт таны амралтын нэвтрүүлгийнхээ одоо 2 дахь дугаараар усан сэлтийн насан туршидын 2026 оны улсын аваргын тэмцээний одоо 3 дахь өдрийн тойм нэвтрүүлгийг бол хүргэлээ. Хамт ирхэн үзэгч та бүхэндээ баярлалаа. За дараагийн 7 хоногийн амралтын өдрөөр бид та бүхэндээ энэ нэвтрүүлгийнхээ цувралын 3 дахь дугаарыг хүргэнэ. За ингээ манай студид ирж сонирхолтой сайхан тайлбар өгсөн Монголын Усын спорт сонирхолтой холбооны шүүгчдийн зөвлөлийн гишүүн улсын шүүгч, шинэхэн улсын шүүгч Тэмүүлэн Дам шиг баярлалаа. За баярлалаа. За ингээ дараагийн дугаараар эргээд уулзъя. Баяртай үзэгчтэй.